Зя, сайн байцгаана уу, та нарт энэ гайхамшигтай сайхан өдрийн мэндийг хүргэе. Тэгээ бичлэг үзэж байгаа бүх хүмүүстээ маш их баярлалаа. За, тэгээд YouTube-ийн бичлэгийг буюу 90 хоногийнхоо challenge ийг ингээд эхлүүлж байна. За, өнөөдөр бол би ерөнхийдөө яг яах гэж байгаа. За, тэгээд өнөөдөр ерөнхий нөгөө нэг зөвлөгөө, одоо ийм явагдах юм төлөвлөгөө ярина гэсэн үг шүү дээ. За, 1 сарын 6-ны өдөр буюу маргааш одоо 90 хоногийн challenge ийг эхлүүлж байгаа. Physico Pro Academy гэдэг миний үүсгэн байгуулж байгаа академи байгаа. За, тэгээд энэ академиараа дамжуулаад маш олон хүмүүсийг одоо эрүүл зөв амьдралын хэв маягтай, дасгал хөдөлгөөнд одоо ийм дуртай болгох. За, тэгээд дээрэс нь яг одоо зөвхөн дасгал хөдөлгөөн гэхээсээ илүүтэйгээр бас одоо бидний үзэл бодол, за, дээрэс нь энэ бидний энергийг таталцал, за, тэгээд дээрэс нь бидний харах өнцөг гээд энэ бүгдийг өөрчлөх одоо ийм академи байгаа. За, тэгээд энэ академиараа дамжуулаад бол маш олон одоо хүмүүсийг өөрчлөхийг бол чин сэтгэлээсээ хүсэж, за, тэгээд 14 жилийнхаа туршлагыг болвол одоо ингээд сургалтаараа ингээд оруулах гээд, за, тэгээд ингээд явж байна. За, тэгээд хичээл маань болохоор, сургалт маань болохоор 90 хоногийн хугацаатай challenge байгаа. Тэгээ би 90 хоногийн хугацаанд бас өөртөө нэг challenge өгж байгаа нь болохоор YouTube дээрээ тасралтгүй 90 хоногийнхоо одоо үйл явдал, процесс, би одоо яаж хэрхэн бэлтгэл хийдэг те, 90 хоногийн хугацаанд хэрхэн хөгжиж байгаа. За, тэгээд 90 хоногийн хугацаанд өөрийнхөө тохиолдож байгаа бүх тэр зүйлүүдийг ингээд ямар нэгэн байдлаар өдөр болгон заавал богинохон байсан ч хамаагүй оруулна гэсэн үг. Тэгээ ингээд яриа хэлбэрээр ч байсан хамаагүй. За, 90 хоногийн хугацаанд ямар ч гэсэн л тасралтгүй одоо бичлэг оруулна гэсэн зорилгыг болвол өөртөө ингээд тавиад challenge эхлүүлж байгаа. За, манай шавнар болохоор яаж байгаа вэ гэхээр хооллолт, дасгал, за, зарим нь бүр 30 кг хүртэл хасах сонирхолтой байна. Зарим нь бүр 20 кг хүртэл хасах юм сонирхолтой байна. За, зарим нь хэвлээний булчингаа гаргах юм сонирхолтой байна. Тэгэхээр энэ болгон дээр үр дүнгуудыг ингээд гаргаад явна гэсэн үг. За, тэгээд ерөнхийдөө эхлүүлж гин. Тэгээд бүгдэнд нь сайн дэмжиж өгөөрэй гэж хүсмээр байна. Тэгээ 90 хоногийн хугацаанд бол ард нь гараад ямар хуу үр дүн хүлээж байгааг хамтдаа харцгаая те. За, тэгээд маргаашийн хамтлагаар уулзлаа, түр.